Сайн байцгаана уу үзэгчдээ. Олон нийтийн эзэн сэтгэлийн өг нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэж байна. Энэ удаагийн нэвтрүүлгийн зочин маань Цэлэнг аймгаас урагдж ирсэн байгаа. Юуны юм манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч мөрлөсөн хэсэгт тань маш их баярлалаа. Өөрийгөө үзэгч танилцуулахгүй одоогоор ямар ажил эрхэлж байна вэ? Наад хамгаас хэлэх гэдэг. Тэгээд одоогоор бол ховороо бизнес эрхэлж байгаа. Хамгийн анх хэзээ арх ууж ирсэн тухайн үеийн мэдрэмж тань ямар байв? Энэ тэгээд анхны мэдрэмжгээ бол одоо өнөхөр хүүхдүүд хасаал анги амт толны уулзалт уултууд тэгэл эхэлсэн. Тэгээд ямар нэг өнөг уугаад архинд орчоогүй нэлээх цаг хугацааг архинд зарцуулсан. Тэгээд архинд орчно гэж бодож байгаагүй. Амьдралд ийм байдаг байх гэж бодож байсан арх уугаал, наригаал, зингээл ингээл яваад ах юм байх гэж бодож байсан. Тэгээд эцэст нь архинд томтговчтой болсон байсан. Зарим архи тарсан хүмүүс Одоо тэр чинь бүр үнэхээр тэгэл толгойн өвчин шүү дээ. Яагаад чи гомдсон шүү дээ. Тэ? Одоо нэгэнт ингээд арх уугаад өөрөө ингээд агсан цогтуу тавиад хэрэгдүү гээд ерөнхийдөө хүний амгалан тайван байдлыг халдгадуулаад байгаа юмд хин дуртай авах үү. Тэ? Тэгтэн л таануус намайг хайрлахгүй байх, хүндлэхгүй байх. Яагаад ингэж байгаа юм гээд ингээд устаас дандаа буруугаа хараад хайгаад нөгөө хэдөө дандаа эргүүлж сүрүүлж тэ уул нь ямар л ажиг байх вэ? Ямар санд миний бага охин дунд охин над дэр ирдгүйс тэ би бүр гоонд нөөцөлд гүйж очиж хүмсдэг тэ надаас сухтдаг болцсон тэ том банд маань бүр тоохгүй болцсон одоо нэг аав гээд нэг гэхдээ ингээ бараг тэгж хардаг болсон тэ. Тэгээд үнэхээр хэцүү байсан. Гэхдээ болонгаас ингэж харчаал. Тэгээд юм нэг артлаар орчоо. Муухтаал. Уул наав дээр ирэх хүчл байгаад байдаг. Аав сохт байгаад байдаг. Үнэхээр тэгэл тэр хөвд. Тэр үнэхээр одоо бол энэ бүх зүйл юмд орсон баг. Тэ. Тухайн үед таны гэрд ир хүний нэмэр нөлөөлөх тусдаг байсан баг та. Оо мэдээч шүү дээ. Одоо би тэгээ боддог. Мэдээж одоо хоёр хүүхэдд маань аав нь хэрэгтэй байсан байлгүй үү? Эцэг их хурлаар нь тэ. Тэгэл нэг эмээ өвөөнд очиж идэв тэ. Ян зүрийн асуудал болоход эмээ өвөөнд очиж идэв. Тэгэл ийм л байсан. Тэгэл хүүхдүүд ч гэсэн тэ. Хэрэгтэй байсан. Хүний амьдрал гэрэнтэй барантай. Амьдралын баран бүхэн л хөдөлж байдаг нэг зүйл болов сархад. Архиг бид хизээ хаан хинтэ. Ямар шалтгаанаар уух нь өөр өөр. Гэвч бид архийг хэзээ дуртай үедээ уухаа болчих нь гэсэн өнгөцхөн бодолтой хуурцсаар нэг л мэдхэд хөл алдан живдэг. Эрчүүд бид бүсгүй хүн шиг сэтгэлийн онгоо төл уйлж ярьж чаддгүй болоод ч тэрв. Аль эсвэл эр хүний омог бардам зангаасаа болоод ч тэрв. Уур бүхэнлээ архи арил тайлдаг. Тэр бүхэн аачмаар дамжираад архинд ороход хүрэгдэг. Харин нөгөө хэсэг нь амьдрал нь сайхан ч гэсэн бусдын ятгалгаар аль эсвэл найзаа буруу сонгосноор архинд ордог. Үүний хоёр дахь шалтгаанаар архинд орсон хүн бол би. Миний хар бараан амьдрал тэгжил эхэлсэн. Хэдийн эсвэл архинд гараж утсан. Яг тэр 2010 оны Цагаан сараар бол эргэл зурцлтгүйгээр шийдвэр гаргасан. Тэгээд үнэхээр цагаан сарын шиний нэгний өглөө гэртеэч залгуур гэдэг. Бүтэний өдөр архтаа тэгээд Монгол дараас би ихэс гуруула. Тэгээд ах маань гадаад байдаг, дүү маань гадаад байдаг. Тэгээд байгаас би ганцаараа. Тэгээд ээж аваар маань шиний нэгний түнтэй залгуур байсан. Тэгээд би шиний нэгний орой очоод чинь орой ороод зогсохдоо зоолгсон л да. Тэгсэн чинь эгч маань хэлчихсэн. Чамаас болоод ээж аваар чинь хүмүүстэй зоолгосонгүй. Нэг нь хашааны талбай дээр өнчлөө. Нэг нь гэртээ бодолд орон нэг өдрийг өнгөрөөлөө. Баяр юм уу юу юм? Нолимс юм уу баяр юм уу? Хэрэгэд надад аюу хүнд санагдсан. Үнэхээр тэр үед анхны шийдрээ гаргаж ээжтэй арга. Хүн архинаас байлиё гэж хэлжсэн. Архины хор уршигын талаар та ямар бодолтой явдаг вэ?
Үнэхээр архины хор шиг бол эхэлтэй тий. Үнэхээр хохирол хор шиг гэдэг ингээ ярихаар анх бол би зүгээр нэг эд материал дээр ирээддэг гэсэн байхгүй. Яагаад вэ? Арх угаад дэрийгэ зараад дуудсан. Энийг ингэчлээ. Ингэчлээ гэдэг ингээд өөрөө бат нэг яг би нүдэн тарагдаж гарт баригддаг зүйлийг яриад байсан болохоос тэрний цаа маш том эмгэг зүйл өчтдэг тий. Хор уршиг нь одоо өнөөдөр ингээд архин томд хөвчтэй болсон суучдаг. Хор уршиг бол би одоо тэр энэ сэтгэл зүйтэй энд айгүй том хөвчтэй болсон юм байна гэдэг. Урд нь бол би архи ууд вэ. Архи ууд гэвч тэнд нэг шууда өөрөө ч юм уу гудамжинд байдаг болоодыг архи ууд гэд яриад байсан бол би өөрөө ч их архич болчихсон. Тэ? Тэгвэл миний амьдрал доош хуруцсан уу гэж тийш гараг яваг. Би архич бишээ гэж ирээ болгоодсон. Миний амьдрал чи баллуултайгаа тоогоор доош хуруцсан. Би одоо архинд бол архич чамааг би дийлсэнгүй. Уучлаарай гэж хэлмээр байна. Тэ? Урд нь бол би архийг дийлгэхэд барахад эсвэл бол тэр нэг энгийн тохируулгатай хэрэглээд хүмүүс юм шиг болох гэсэн юм Тэ? Тэгвэл нэг хоёр пиа уугаад харьцдаг ч юм уу тий. Тийм уулсууд чиг болох гээд аюу хөдсөн бохоо. Тэг чадааг. Яагаад ч нэмэл тэгэл хармантайгаа бүгдийг нуугаал. Тэгэл мунаас гоож уугаал тий. Олдохгүй тэгэл улгаая гээл. Аюу ч шүү дээ. Үнэхээр тэр арх бол нөө шилнээсээ болтыг тэл нэгтгэх шиг хэвчээ. Бүгдийн л залгсан л дээ. Одоо арх уухгүй бай гэсэн бодолтой болоод хэдэн жил болж байна? Би одоо яг 2010 оны 2 сард 2 сарын 28-нд тэр хамгийн анх тэр шийдвэрийг гаргаад тэгээд нэгэмлэгт очиод тэр цагаас хойш 4 жил болж байна тэ. Одоо яг 4 жил нэг дамж байна уу? Нэг 7-8 жил. Тэгээд 2 жил бол яг сайхан явсан юм дээ. Тэгвэл үнэхээр уухгүй байж болох юм байна, бүтгэх юм байна. Одоо ингээд болчлоо гэж бодсон. Тэгээд хэсэг хугацааны дараа буцаад дахиад уусан. Тэгээд би гайхсан байхгүй. Яагаад би ингээд буцаад уучих вэ гэдгсэн чинь амнаас нь арх хүнэртэхгүй байгаа хүний эрүүл хүн гэдэг юм байна. Миний тэр сэтгэхүү, зан суртахуун тэр бүх зүйл бохирдсон юм байна. Энийг засахгүй бол би буцаад тэр өрөнгөтэй архийг барихад бэлэн юм байна гэдэг. Тэгээ өнөөдөр бол яг шийдвэр гаргасан. Тэ? Өнөөдөр уухгүй юм байна. Би тэгтээ ганц л юмд л ганц л зоригтой байт. Зүгээр өнөөдрөө л амьдрэв. Өглөө усаал уухгүй шүү. Ганц л хилдэг, говьдаг юм. Тэ? Өнөөдөр л уухгүй юм шүү. Болоо. Нэг илүү тодорхой өнөөдөр мөнгөтэй болоо шүү тийм байхгүй. Өнөөдөр уухгүй байхад надад тэр артлын тэр материаллык байдал тэр бүх зүйлүүд дагаал өчтэй. Амьдралаа суудаад архичин болоо юу? Архичин болоод амьдралаас уудай. Нэг л өдөр гарчих нь гэж бодсон. Гэвч би түнгүүгээр одоо амьдрч чадахгүй болсон. Нэг л өдөр гарчих нь гэж бодсон. Гэвч би түнгүүгээр одоо амьдрч чадахгүй. Уух тусам намайг арх гэж амттай зүйл улам л өөртөө татж байна. Би хөлчүрч байна. Би тайвж байна. Хөлчүр гэж явахта дуртай энэ л үед зовлон минь жаргал. Жаргал минь зовлон болж хувирна. Өргөлч ингэж явах юмсэн. Харин бусдад би ямар харагдаж байгаа бол ээж минь намайг анх энэ дэлхийд төрүүлэхдээ голомтын минь залгах үртэй боллоо гэд хичнээн их баярлж байсан болоо. Бостас харамлаж, хайрлаж өсгсөн хөвч нь одоо гудамжны буланд хөлчөө хөвтөж байна. Өөртөө гутрах шиг. Ээж минь намайг юугаарч дутаагаагүй өсгсөн. Би бусдтай адилхан эхийн хайранд, гэр бүлийн халуун дулаан урамсгалын дунд өссөн. Намайг ийм байдалтай байхыг хараад, хэчнээн их сэтгэл нь өвдөх болоо нэг. Энэ ганцрыг мэдрэх хүн тулд сархтаар өөрийгөө тайлгаруулдаг. Аа ухаан баларсан орчлонг мэдрэхгүй байх дэрл үе миний амьдралын жаргал юм шиг.
би бүрхэг өхөнд дуртай болж. Одоо ихэвчлэн залуучууд архийг хэд их хэрэгэлдэг болсон. Энэ тал дээр та ямар бодолтой байдаг вэ? Хөө энэ тал дээр бол одоо зөв яг л би өөрөө яг тэр гаруултан байсан учраас үнэхээр харамсдаг. Хараад миний дотор зүрхтэй зүрх өвддөг. Тэгээс энэ нэг хүн тусалж хаамсан. Одоо яг энэ дээр энэ миний яг тэр тэдэн насан дээр явж штэ. Тэгэхээр энэ байна миний одоо 18 насан дээр алхаж штэ. Яг харж идэг. Тэгээ үнэхээр тусалж хаамсан. Даанч би ингэж очиж хэлждэг баг таатай юу байна өөр гэж хэж хэлгүй л үүтэй. Тухайн үед тантай хамт арих уугаад нөхрөлж байсан найзууд нь одоо яг хаан байна. Оо ер нь тэгэл 5 найз байсан. Тэгээд тоглоо яг архны сайхан найзууд болж хулиганууд болж тэ. Аа модонд олчлоо ч одоо хулиганууд ингээл тэгэл энэгээр хоёр шаранд явсан. Тэгээд хоёр мөнгөрсөн. Тэр нэг нь байж чинь. Тэр нэг нь одоо жоонгоос гараад ирсэн байгаа. Тэ? Ийм гашуун дурсан ч байгаа. Яагаад ингэж ийм бүх алдаа амьдтай ийм амьдралыг яг өөр дээр хараад ичиж яагаад мэдрэхгүй байсан. Тэ? Энд нэг утга учраа. Юу гэхээр ингэж яг тэр хүүхэд насандаа л битсэн байсан. Миний оюун санаа. Миний бодол санд сэтгэл тэр бодож байгаа тий хүүхдүүд хүүхдэнсэн дөрөлтс бас би хязгаарч хүм болгосон. Дээдтэй бичих загтлаг. Сайн байна уу гэж. Миний хүүхэд нас ихийн хайр илүү байсан уу гэхээс дутаагүй шүү гэж. Тэр үеэс л ээж хүн ямар эрхэм нандин гэдгийг мэдхгүй явжээ гэж. Тэнийг явсан хүүгээ өршөө. Залуу халуу насандаа хүн хариг дар сууж хэрэг дүү гэж агсан сохтуу тавьж их олон жил таныга зовоосон. Хүүгээ өршөө. Их хүн үхэл үр харам гэж нарийн мэдрэмж танд нь байсныг би даанч мэдсэнгөө. Ээж хүн болж байна. Тэр нэгэн сайхан өдрөөс хойш хүн харь угаагүй болж л байна. Тэр үрээс хойш ээж танаасаа уушлахгүймар санагдаад өнөөдрийг хүрчээ. Алдаж оноч явахд ганцхан, явахд минь ганцхан надад үлдсэн хүн ээж таа мэн үлээ. Эхийн сэтгэл үрд, бүрийн сэтгэл уулна гэж юутай өнөө үгүй. Надад зааж сургаж байсан тэр үг одоо л надад үнэн байжээ гэж боддог шүү хичээ. Ээж хүн тантай хайртай. Харт миний ээж сайн хүн, сайхан чимэгтэй. Би тантай маш их хайртай. Би том болоод хүсээд байсан. Том болохыг хүсээд байсан болохоос биш. Би маань томорсон болохоос ухаан санаа минь хүүхдэрээ бүлдсэн байсан гэдлээ. Ээж одоо хүн том болох л том болох биш. Эхлээд хүн болох хэрэгтэй юм байна. Ээж гэж ямар агуу төсвөл төвчлөлтэй нарийн ухаантай бүтээгдсэн амьд бурхан юм байна та. Тэг ингээд бичсэн. Тэ энэг өргөлдөлөд бичээд л. Тэг энийг нэг хэлсэн. Тэг би энэ Мартин аа одоо болох гэж байна. Тэг Мартин аа нэг тогтон тэгээд цэцгтээ ингээд билэг өгөхгүй тэ. Одоо юм тэ. Нэг набар орой дорсооч ажилтай байж тэ. Үндгээр тэг өгсөн хойн ч юм уу өнгөрсөн хойн тэ. Аа ашныхан таган дээр нь очиод хайртай шүү гэж минь ойлгосон сонсохгүй шүү дээ. Үндгээр энэ нэг харамлаад байдаг юм уу хадгалаад байдаг юм нэг энэ нандин үхийг хэр болсон хэрэгэлдгүй байлээ. Тэ өөрийгөө зөвшөөрлөөд хайрлуулаад энэ үгээс тэр хүнийг бол тэгж хэлдэггүй. Тэгээ ямар танд ийм зүйлийг ингээд гэлтэ. Гэтэ түрүүнд яг нь миний ээж надад ондог хүн шиг надад их юу байсан. Тэнгэр шиг юм байна. Тэр үнэн чинь яг энэ л чинь. Тэ энэс ингээд хавла. Би бол одоо ингээд ер нь бол ээжигээ бол маш их гомдсон юм шиг тэр тэ чин сэтгэлээс илүү санагддаг. Нэг удаа би зүүд зүүдлээ. Тэр зүүд яг л бодтой юм шиг өрнөссөн. Ямар нэгэн баяр болж байгаа бол та. Ээж аа маань зинхэр торгон дээлээ өмсчихсэн. Гэрийнхээ хойморт сууж байх юм. Харин би шар торгон дээлтэй хоёр буурлынхаа дэргэд цай ууж байлаа. Гэтэл миний толгойг нэг хүн тас хийдэл цогчих шиг
тийм үүдэлт мэдрэгдэж зүуд нисэл зэрл. Өчигдөр хаан хэнтэй арх ууснаа санахгүй, яаж гэрте ирснийч мэдэхгүй байлаа. Хоёр нүдээ хүчлэн байж нээгээд харахад ээж минь зуухныхаа хажууд ямар нэгэн зүйл бодсон байдалтай сууж байх юм. Ээжийнхээ бодлыг таслахгүй гэсэндээ би чимээг өхөн харж суулаа. Баг байхад минь намайг эрхлүүлж нуугдаж тоглодог тэр сэргэлэн бүсгүн харц одоо үгүй болжээ. Согтуудаа өмсөж тоос чороо болгосон хувц юм нь аль хэдийнэ угаачихч. Хоёр гутал юм нь тосолчихсан байсансан. Би тэр л үед ээжигээ хөрөвдөж амьдралыг дэндүүх ухаарсан. Гэхдээ үний хатан ухаан гэр хүний мөмөр нуулаг хийлээд цайхан амьдрал өгдөг. Гэрүүлэх үнийг тохиораач. Оо, гэрүүл одоо үнэхээр те бас те гэрүүл бас миний үнэхээр гэр бүлгээ дээрвэл үнэхээр ертөнц доторх дахиад нэг ертөнц үүждэг, жижиг ертөнц үүждэг. Тэгээ үнэхээр гэр бүлийн үнийг бол одоо энэ зовлонтой амьдралтай бол төсөөл үнэхээр. Үнэхээр бас төсөөлтэй хүн. Миний айн бол үнэхээр надтай суугаад 11 жил болж байгаа. Намайг архичин багт суусан. Тэгээд архичин багт нь сайрлсан. Өнөөдөр хүртэл тэгээд одоо хүртэл одоо би ингэж боддгийн. Би эхнэрдээ би ганц л зүйл хэлдэг. Чи намайг үнэхээр тэр хар даарсан зүв чиг амтрал дотор тэр миний бөөлц тэ миний тэр нус цэр миний тэр архины өмнө тэр бүхэнтэй минь хамт өчнөө олон жилийг надтай зөв өнгөрөөсөн. Миний тэр бүх алдаа оноотой зөв өнөөдөр тэ үнэхээр хайр таньдаа бол шууд ингээл хэл хайртай шүү гэд хэлчмээр байна тэ үнэхээр хилдэг тэ хилмээр санагддаг. Бас энэ чинь нэг өөрийн би гэсэн нэг тийм одоо гэрийн тэргүүн мэргүүнгээ заримдаа энэ чинь бас тэгээд нэг үнэхээр эхнэрээр бол үнэхээр одоо барахдаг. Ингээд та гурав хүүхдтэй гэсэн хамгийн анх аав гэдэг нэрийг өөрт чинь нөгөөд ямар сэтгэл төрж ийм одоо тэгэл яг л нэг анхны аавуудын адилаар тэгэл эмнэлэг дээр байж байгаа л баяраа яаж тэмдэглэдэг тээ бараг эхнэр нь төрж байхад зэрэгцээл тэнд хундгалж ийлээ шүү дээ. Сая үнгээр надад том биелэг хийсэн те. Үнгээр нэг эрүүл байсан юм шагналж юм уу эсвэл нэг эрүүл амьдрах цаг юм шагналж юм дахиад нэг охинтой болсон. Таны бодлоор сэтгэлийн тэнхээ гэж яг юу хэлэх вэ? Би одоо сэтгэлийн тэнхээг бол өнөөдөр бол зүгээр тэр нэг сайхан хүн болох те. Мундаг одоо зүгээр тэнхээтэй те. Одоо амьдралдаа зоригтой те. Амьдрий гэсэн ихтгэл өнөмжлөлтэй. Тийм. Тийм үнийг л, тийм зүйлийг л сэтгэлийн тэнхээг авах. Миний төлөвлөлийн цаг өндөрсөд өгч юм л да. Амьдрал өөрөө баян, амьдрал түн алдаж өндөг бүхэл зүйлийг туулдаг. Залуучуудаа хамгийн сайхан сэтгэлийн үеэр юм өгч та. За, мэдээж залуучуудаа бол үнэхээр одоо тий, залуучуудаа бол би ингэж хэлмээр санагдчих. Үнэхээр эхлээд хүн болох хэрэгтэй. Тэр одоо ямар мэрэгчлээ байх нь хамаагүй. Эхлээд хувь хүн өөрө бэлэн болох хэрэгтэй. Хүн өөрө бэлэн болсон нөхцөл юу ч амаг үүдэх юм. Өөрө би амьдралд яг тэр хурц барьснаас миний амьдрал эхэлсэн байхгүй. Тэ? Хурцээ бариад шавраа зуураад ч юм уу яг тэр амьдралынхаа төлөө яг ингээд хөлсө гаргаад ингээд зүтгэсэн юм аа амттай болчихсон. Тэг одоо залуучууд бол үнэхээр ажлыг тий хүн ажлыг болдго юм аа ажил хүнийг болд гэж хэлээ тий хүн амьдралдаа нэг л төрдөг бол би хоёр төрсөн. Энэ бүхэн хайртай хүмүүс юм л ач ээж юм хани юм төвчээр хайр өрс юм инээд намайг энэ бүхнээс ангижруулсан. Алаг өрс юм ааваа гэж дуудахдоо тэрл бүрхэг эрдэнцөөс намайг эргэн дуудсан дуудлага байх. Аава гэж дуудуулах эрхэм алтрыг надад өгсөн учраас надад алдах эрх байхгүй. Бэ дахиж ээжийнхээ аавынхаа харцнаас гунигийн нүлэмсийг хэзээж унгах.